Италийн Милан Кортина хотод өвлийн Паралимпийн наадам энэ 3 дугаар сарын 6-наас 15-ны өдрүүдэд болно. Тухайн наадамд оролцох Монгол улсын баг тамирчдыг соёлын спорт, аялал жуулчлал залуучуудын сайд ундрам өнөөдөр үдэн гаргасан байна. За энэ үеэр Монгол улсын төрийн далбаг Милан Кортина 2026 өвлийн Паралимпийн наадмын Монголын багийн тугч Парагвайлтын цагийн тамирчин Даш Доржид гардууллаа. Өвлийн Паралимпийн түүх 50 жилийн өтө давхцах энэхүү наадмын нээлтийн ёслолыг манай эртний 30 онд барьсан түүхэн Арена ди Веронод зохион байгуулна. Энэхүү ЮНЕСКОгийн дэлхийн үд бүртгэгдсэн байгууламж нь Олимпийн хаалтын ёслолыг мөн хүлээн авсан билээ. Энэ удаагийн наадам 50 орчим орны 660 гаруй тамирчин спортын 6 төрөл 79 багц медалийн төлөө өрсөлдөнө. Өвлийн Милан Кортина Паралимпийн наадамд бол яг 90 дээр мордно гэд мороор бол яг 90 дээр мордлоо гэж ярьдаг штэ. Яг тэрэн шиг ер нь яг бэлтгэл яг хангагдсан. Одоо ингэ явах зэрэг байж та. Одоо сүүл Слогос яг альбом мөнгөндөл өрч олимпик хэргийг маш сайн өртүүлснээр одоо Милан Кортина 2026 өвлийн Паралимпийн наадамд оролцох хэрэгээ авсан. Яг бидний хувьд нэг олимпийн цикл дуусаад маргааш асан шууд дараагийн олимпийн цикл рүү шилжиж ордог байгаа. Энэ 4 жилийн хугацаанд бид нэр Европт дэлхийн аврагчлал дэлхийн цомын аврагчлал тэмцээнүүдэд оролцлоо. Энэ Италийн Милан Кортина 2026 наадмын сая 1 сар гаруй хугацаанд Монгол улстай бэлтгэл сургалтаа базаасан байна. Милан Кортина 2026 өвлийн Паралимпийн наадамд манай улсаас цанын төрөлд үндэсний шгшөөгийн дасгалжуулагч Даш Дондог очир сүхийн удирдлага дор 3 тамирчин оролцох юм а. Тодруулбал гүйлтийн цанын эрэгтэйчүүдийн 10-20 км-ийн зайд гамбол Даш Дорж уулын цанын төрөл цэрэг бөнцөг өрсөлдөнө. Монгол улс 3 тамирчнаа энэхүү наадамд оролцуулахаар болоод байна. Та бүхний олон жилийн уг хөдөлмөр үр бүтээлийн үнэлүүлэх өвлийн Паралимпийн наадам Монгол улсын төрөөс хүндэтгэн үдэн гарах ёслолыг хийн Монгол улсын төрийн далбааг гардуулан өгөхөөр бид энд цуглараад байна. Паралимпийн наадмын эрх авч эх орноо төлөөлөн спортын тэмцээнд оролцохоор явж байгаа та бүхнээрээ Монгол түмэн бахархаж байна. Наадамд оролцох баг тамирчтай чин сэтгэлийн халуун баяр хүргье.